Улс Төнхөгсний болон Монгол Багалын өдөр зориулсан Монгол туурхтын тоололт 2022 оны 11-р сарын 27-ны ним гарагт 17 цагаас UB Ballast ганцхан удаа. Тололтонд хамгийн Монгол төсний санаачлагч, Монгол Улсын гавья жүжигчин Дүүчин Жавхлан, Монгол Улсын гавья жүжигчин Дүүчин Баясгалан, Монгол Улсын гавья жүжигчин Зүүний Манлай Поп Дүүчин Сарантуя, Монгол Улсын гавья жүжигчин Дүүчин Лослин Болдбаатар, Соёлын Дэргүүний Ажилтан Дүүчин Бимжав, Дүүчин Утган Жагал, Инх Наран, Урайд Улсын гавья жүжигчин Мэдэгмаа Дөржив, Чингис Раднаев, Поп Дүэ Дүүчид Зөрхтөө Нонна, Поп Дива Дулмаа Сунрапова, Нюанс Хөсөгтөн Дэлхий Жонн Их Хүрээ Хамтлагууд, Хан Хинтий Чуулга, Дорны Төвчмд Драмын Театр, Төрийн Сорьхолт Баян Монгол Чуулга, Монгол Улсын Филармони, Симфон Найрлуучм бүрэн бүрэлдэхүүнээрээ оролцоно. Тасалбарыг Тикетсийн маань UB Ballast-ийн билетийн гасаар мөн Бүгэлж 77-77 2002 үнгүй хүргэн. Үзэгч та Дидиш Live 900, Юни Live 88 төлбөр цугаар шууд хүлээн авч үзэх боломжтой. Монгол туурхтны шилдэг үрэн бүтээлчид нэгэн тайзнаа. Монгол туурхтын тоглолт.